Байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Киракира подкастын маань Киракира сэтгэлзүй булангийн маань 5 дугаар сарын дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээ энэ удаагийн дугаараар сэтгэлзүйч мөнх гэрэлтэйгээ хамт залуу хосуудын тухай яриа өрнүүлэхээр шийдсэн байгаа. За мөнх гэрэлтэй энэ өдрийн мэнд хүргэе. Сайн уу? За өдрийн мэнд хүргэе. Сар алганыхаа эхний 7 хоногийн подкастыг хүлээж идэг сонсогчдаа бас энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр сонсогчдод яриагаа эхлэхийн өмнө танилцуулахад мөнх гэрэл маань залуу хосууд гэдэг Facebook группийг хөтлж явуулдаг админ байгаа тий. Тэгээд энэ групптэй залуу хосуудад залуу гэр бүлүүдэд одоо өөрсдийн амьдралын хэм маяг тий өөрсдийн одоо гэр бүлийн туршлага дээр тулгуурлаад одоо залуу хосуудад одоо гэр бүлийн харилцаагаа авчулдаг сэтгэл зүйн талаас нь гэсэн тий ямар одоо арга хэмжээнүүдийг авч болох уу ямар одоо зүйлсийг хийж хэрэгжүүлвэл гэр бүлийн харилцаа сайн эерэг байх уу гэсэн гоё эерэг постуудыг оруулдаг тийм идэвхтэй групп байгаа. За тэгээ группийн талаар ярианаас хоёлаа эхлээд яриагаа эхлэе гэж бодож байна. За баярлалаа. За эхлээд группийнхаа талаар гэвэл би энэ группийг 2016 онд баг анх нээжсэн баггүй юу. Тэгээд анх нэгтээ болохоор ерөөсөө залуу хосуудын тухайч гэдэг юм уу гэр бүлийн тухай ерөөсөө пост бичнэ гэж бодож байгаагүй. Яг өөрийнхөө мэрэгчлийн онцлогтой холбогдуулаад би өөрөө эрүүл мэндийн салбарт сэтгэлзүйч хийдэг гэсэн учраас яг ерөнхийдөө эрүүл мэндийн салбарт одоо сэтгэл зүйн хувьд яг ямар бэрхшээл хүндрэлүүд бий болдгоо эмчнэрт зориулсан болоо үйлчлүүлэгч өвчнүүдэд зориулсан ийм сэтгэл зүйн талаарх мэдээллүүдийг хүргэж явах зорилготойгоор сошиал тийм группийг нээж ажиллаулдаг байсан. За тэгээд 17 оноос би нэг ажилласаа гараад гадагшаа сургуульд явахаар болоод тэгээд групп маань ерөөхдөө нэг 2 жил бараг тасалдсан гэж хэлж ойлгож байна. Тэгээд тэр хугацаанд болохоор нэг амар доктортой тийм нэг пост ч юм уу тэмдэглэл янз бүрийн бичихгүй байжгаад юунд 50-нд сурдаг байхдаа болохоор нэг анзаарсан зүйл маань юу байсан бэ гэхээр Монголын талаар мэдээллийг ингээд интернет сошиал ертөнцөөс ерөнхийдөө хөвчлэн авдаг гадаадд байгаа монголчууд маань тэгээд янгот нэг тэр үед айгүйх нэг хүүхдийн хүчирхийлэл гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйлүүд айгүйх интернетээр тийм мэдээлэлүүд айгүйх явдаг байсан. Тэгэхээр тэрийг хараад яагаад ер нь заагаад ингээд сөрөг мэдээлэл ингэж хүлээж аваад байх хэрэгтэй юм бэ? Тэгээд сөрөг мэдээллийг нэгийг ч гэсэн багасгахын тулд бид нар одоо би яг мэрэгжлийн хүний хувьд ч гэдэг юм уу би хувь хүнийхээ хувьд ээж хүнийхээ хувьд яг юу хийж болох юм бэ? Сошиалд яаж одоо нэг нөлөөллийн багч гэсэн нөлөөллийн зүйл юу хийж болох юм бэ гэдэг үднээс энэ группийнхаа нэрийг залуу хосууд гэж нэртлээд солиод тэгээд энэ чиглэлийнхаа дандаа гэр бүл рүү чиглэсэн хүүхдүүдтэйг хэрхэн яаж харилцах уу хосууд ер нь хоорондоо одоо гэр бүлийнхаа халуун дулаан уур амьсгалыг яаж бат бөх үргэлжлүүлж авч явах уу гэдэг талаар ерөөхдөө тэр тал руугаа постуудыг илүү их түлхүү оруулах болсон. За тэгээд яг энэ нэг постод ороод эхлэнгуудаас хүмүүсийн хандлт маш айгүй эерэг сайхан байсан. Ер нь энэ чиглэлийн мэдээлэлүүд бидэрт маш их хэрэгтэй байдаг. Дараа нь ийм пост оруулаарай. Хүүхдүүдтэйгээ яаж харьцахаа мэддэг эцэг эхчүүд айгүйх байдгаа. Тэгээд ийм чиглэлээр пост оруулал илүү хэрэгтэй байна ч гэдэг юм уу тий. Тэгэхээр ерөнхийдөө дандаа нөгөө сошиал ч гэдэг юм уу юм юунд интернет ертөнцид нэг бий болоод байгаа энэ сөрөг мэдээллийг багасгаж бусад хүмүүст гэр бүлүүдэд эцэг эхчүүдэд хүүхдүүдэд тэгээд нэг эерэг тийм одоо гэр бүлийн халуун дулаан тийм бат бөх харилцааг бий болгох тийм мэдээллүүдийг ерөнхийдөө төлхөө оруулаад эхлэнгүүт хүмүүсийн бас хандлт маш их байсан. Тэгээд тэрийг дагаад хүмүүсийн эрэлт хэрэгцээ бас их байгаа болов гэж хараад тэгээд тэр хугацаанаас хойш 9 оноос хойш бараг жил гарсан л идэвхтэй хөтлж байгаа гэсэн үг. Жил арай хүрээгүй ч магадгүй. Тэгээд 19 оноос хойш ерөнхийдөө маш идэвхтэйгээр өдөр болгон ингээд постуудаа оруулаад тэгээд нийгэмд ер нь ямар асуудал үүсээд байна, яг ямар чиглэл рүү бид нар ингээд анхаарал хандуулах хэрэгтэй, ямар жижиг сажиг гэлтгүй гэр бүлийн асуудлуудыг яаж ингэж орхигдуулахгүйгээр эмгэгцэгцтэй бас тэгээд бие биендээ итгэл хүлээсэн ийм байдлаар явж болох вэ гэдгийг өөр хүмүүсийн амьдралаас болоод өөрийнхөө амьдралаас тэгээд дээрэс нь яг нөгөө сэтгэлзүйч гэдэг мэрэгчлийнхаа хувьд ер нь тайлбарлаж бичиж оруулдаг байгаа. Тэгээд тэгээд нэг сүүлийн үед одоо яг хүмүүсийн их сонирхож байгаа сэдв болгонд яагаад залуу хосууд гэж нэрлэсэн зөвхөн энэ залуу хүмүүст хамааралтай юм уу гэж надаас бас асуудаг. Тэнгод энэ миний хувьд болохоор яагаад залуу хосууд гэж нэрлэсэн гэхээр нас бол зүгээр л тоо. Энэ болохоор ерөөсөө нэг зөвхөн одоо 18-аас 20-д 30-д насны гэр бүлүүдэд хамааралтай групп бол биш.
Сэтгэлгээнийхээ хувьд яаж бид нэр одоо залуу байх вэ? Гэр бүлээ одоо яг анх нөгөө эргэж найзалж альсвал анх нөгөө нэг гэр бүл болж исэн тэр 18, 20 настай үеих шигээ яаж байнга тийм халуун дулаанаар нь авч явах уу гэдэг тухайн юм постууд бичдэг, оруулдаг учраас ерөөхдөө заавал тийм гэр бүлтэй, хостой гэхдээ тэр нь заавал залуухан хүмүүс байна гэсэн үг ердөө биш. Харин ч олон жил амьдарсан хүмүүс тэнд өөрсдийнхөө туршлагыг бичиж болно. Залуу хүмүүс ийм зүйл дээр алддаг. Залуу хүмүүс энэ дээр ингээд одоо юу явах гэдэг алдах гэдэг шүү гэдэг талаар нь ингээд сэрэмжлүүлэг байдлаараа эсвэл зөвлөмж байдлаар бас бичиж оруулж болно. Тэгээд дээрэс нь залуу хүмүүсийн хувьд ч гэсэн бие биендээ зөвлөгөө өгөх байдлаар ганц бие хүмүүсийн хувьд ч гэсэндээ тий яг юун дээр ингээд яалтаад яоноод гэдгээс гэр бүлтэй болоход юу бэлэх ёстой ч гэдэг юм уу. Гэх мэтчлэнгээр ерөнхийдөө нэг үгээр хэлбэл ямар нэгэн байдлаар сүрэг тийм мэдээлэл бичигдэхгүй учраас бүх хүмүүс ерөөсөө нээлттэй тэндээс санаа авах зүйл байж болно. Сайжруулад хэрэлцэж ярилцах зүйлүүд бас байж болно. Тэгээд гих мэтчлэнгээр иймэрхүү байдлаар группээ хөтөлж явуулдаг байгаа. За тэгэхээр группийнхаа хувьд ч гэсэн одоо өөрөө залуу гэр бүлийн хувьд ч гэсэн те гэр бүлүүдийн хувьд хамгийн одоо түгээмэл тулгамддаг асуудал чиний ажиглалтнаар хамгийн нийтлэг ч юм уу те заавал яг бүх гэр бүл биш ч гэсэн ерөөхдөө нийтлэг тулгамддаг асуудал нь ямар асуудал байдаг бол? За миний ажиглалтнаар болонгод одоо ингээд сүүлийн үед бас хүмүүс хосууд маань ч гэдэг юм уу яг нөгөө энэ залуу хосууд гэх группийн админ гэдэг талаас нь ч юм уу эсвэл нөгөө нэг талаас сэтгэлзүйч гэж мэрэгчлэлтэйг маань мэддэг болохоор зарим нь бас нөгөө нэг зөвлөгөө авъя гэх мэтчлэнгээр нөгөө нэг юу байдаг чатаар холбогддог. Тэнгууд нөгөө тэр хүмүүсийн асуудлыг зөвөр ингээд ийм байдалтай байдаг, манайх ийм байдаг гэнэ гэх мэтчлэнгээр анзаараад үзэнгүүт ерөөхдөө нийгэмд итгэх итгэл айгүйх тийм алтарсан ч гэдэм үү. Итгэх итгэл айгүй бага болчихсон. Тэглэж гэсэндээ хамт амьдрахгүй бол болохгүй. Яагаад гэвэл голоосоо хүүхэдтэй бит хоёр хүүхэдтэй, гурван хүүхэдтэй тийм болохоор бие биендээ итгэхгүй байсан ч гэсэн хүүхдүүдэд өнтрүүлэхгүй тулд ч гэдэм үү. Хүүхдүүдээ одоо хамт байлгахын тулд ингэж хамт амьдардаг ч гэдэг юм уу. Ерөнхийдөө нөгөө сэтгэлзүйн уур амьсгал тийм дотн биш ч гэсэн бие махбодынхаа хувьд зүгээр хамтран амьдраад байгаа тийм хүмүүс бас нилээдгүй бас холбогдсон. Тэгээд ер нь бол хүмүүсийн ингээд ярианаас ч гэдэг юм уу найз нөхдийн дондох яриалцал ингээд энэ тэнд одоо хүмүүс ярьдаг энэ яриануудаа сонсоод үзэхэд гэр бүл хоёр хосын хооронд одоо итгэл айлсвал бие биендээ одоо хүлээх үүрэг хариуцлага гэдэг зүйл ингээд баг багаар алдаад ирэнгүүт л тэр гэр бүлийн нөгөө нэг халуун дулаан уур амьсгал тэр нөгөө гэр бүлийн бат бөх харилцаа гэдэг зүйл алдагтаад идэг юм шиг санагдсан. Яг мэдээж залуу хүмүүсийн хувьд гэр бүлийн хувьд итгэлцэл гэдэг зүйл ер нь байхгүй бол тэр уур амьсгал тэр одоо хүүхдийн хүмүүжилт ч гэсэн нэлээд их нөлөөлөх байх гэж бодож байна л доо. Тэгэхээр гэр бүлийн харилцаанаас одоо гэр бүлийн уур амьсгал тэр ч гэдэг тэгээ хүүхдийн хүмүүжилт бас нэлээд нөлөөлж байгаа гэсэн ерөнхий одоо хүүхдүүд чинь биднээс л үлгэр жишээ авч харж хандаж өсөж байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо гэр бүлийн ямар харилцаанаас хүүхд одоо халуун дулаан уур амьсгалыг мэдэрч одоо тэр хүүхэд цаашид зөв гэр бүлийг үүсгэх нөхцөл одоо үндсэн бүрдэн гэж бодож байна. За ерөөдөө хүүхэд бол ерөөсө гэр бүлийн орчноос бараг 60% хүмүүжлийг олдог гэж эрдэмтэд үздэг юм байлээ. За тэгэхээр нөгөө гэр бүлийн орчин хэдий ч нэ тайван амгалан сэтгэлзүйн хувьд нөгөө нэг доктортой тийм байна. Төжиж нэ хүүхдийн нөгөө нэг хүмүүжил эргээд нөгөө эргэн хувь хүн бие хүн болон төлөвшөлт нь маш их хэмжээгээр нөлөөлдөг гэж үздэг. Тэгэхээр нөгөө гэр бүлийн орчин тайван нөгөө сэтгэлзүйн хувьд маш тайван байна гэдэг маань хүүхэд тэр орчин дураараа хэлхий гэсэн зүйлээ хэлэх, үзэл санаагаа хуваалцах, хийхийг хүсэж байгаа зүйлээ аав ээжтэйгээ хамт хийх ч гэдэг юм уу тэр орчин нь ерөөсө бүрдсэн байх хэвээр. Тэрнээс ч заавал нөгөө нэг тэнд гоё тансаг ч гэдэг юм уу тий хүүхд тусдаа өрөөтэй тэр өрөө нь маш сайхнаар тохижуулчихсан заавал үнэтэй хувцас хэрэглэл өмсдөг ч юм уу гих мэтчлэн байдлаас бол хүүхэд тийм амар тэр хүмүүжлийн нөгөө нэг эерэг сайн талуудыг бол тийм ч амар их хүлээж авдаггүй харин нөгөө сэтгэлзүйн хувьд таатай орчинг бүрдүүлж өгөх юм бол тухайн хүүхдийн ирээдүйн хөгжил төлөвшөл тэгээд өөрийгөө илэрхийлэх чадвар бие даан өсөж хөгжих боломжууд нас нээлттэй илүү бий болдог гэсэн. За тэгээд эцэг эхчүүдийн хувьд болохоор бас ганц анхаарах ёстой зүйл нь юу гэм бэ гэхээр хүүхдийнхээ хажууд нөгөө нэг маш их
болохгүй нөгөө нэг хийж болохгүй гэдэг үйлдэлүүдийг өөрсдөө ингээд үлгэр дуурайл үзүүлээ хийгээд байдаг. Хүүхдтэй тамхи татаж болохгүй шүү, альсвал арх уучлахгүй шүү гэсэн хэрнээ гэр бүлийн орчиндөө тамхи татдаг, альсвал арх уудаг. Тэгэхээр нөгөө нэг хүүхэд хэлхээс илүү харж байгаа зүйлээ дагаж дуурайдаг учраас хажууд нь хэрэлдэх, муудалцахаас бол янз бүрийн ёс бус үг хэллэг хэлэх ч гэдэм үү те замраагүй байдал бий болгох гэх мэтчлэн энэ зүйлүүдийг хүүхэд болд юм байна. Би насанд хүрээд ирэхээр болох юм байна. Бага насндаа л би болохгүй юм байна гэдэг ойлголтуудыг магадгүй авч үздэг баг. Тэгээд нөгөө насанд хүрээд ирэхээр аавыгаа дуурайгаад альсвал ээжигээ дуурайгаад альсвал одоо гэр бүлийн орчноос сурсан тэр нөгөө нэг буруу дадал зуршлуудыг одоо өөртөө бий болгох ч гэдэг юм уу те гих мэтчлэн байдлаас тэгээд дээрэс нь нөгөө нэг гэр бүл болгон өөр өөрийн өөрмөц онцлог харилцаатай байдаг. Тэгээд бүх гэр бүл одоо аз жаргалтай ч юм уу бүх гэр бүл одоо амар тайван сэтгэл тийм тайван гэр бүлүүдээс ховор байгаа штэ. Тийм гэр бүлүүдээс байгаа ч гэсэн хажуугаар нь бас тийм одоо сэтгэл санааны хувьд тайван биш одоо янз бүрийн сэтгэл санаа болон бие махбодны хувьд хүчрхийлэл дүртдэг тийм гэр бүлүүд, тийм гэр бүл төссөн хүүхдүүд ч гэсэн байгаа. Тэгэхээр тэр хүүхдүүдэд одоо бас нөгөө одоо ирээдүйд одоо гэр бүлийн орчин хэдий тийм өссөн ч гэсэн илүү чи өөрийгөө хичээж чадах юм бол өөрөө тэр нөгөө хүсэж байгаа сайхан амьдралаа эсвэл өөрийнхөө нөгөө бүтээхийг хүсэж байгаа тэр ертөнцийг бий болгож болно гэдэг ийм итгэл найдварыг хүүхдүүдэд бас өгөх хэрэгтэй гэж боддог. Тэгээд гэр бүлийн орчинд хүүхдийн хүмүүжил гэдээ ярангууд бас нөгөө нэг амар том сэдв болно шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө нэг миний анзаарсан альзвал миний ажигласан зүйлүүд бол юм байдаг. Тэгэхээр сая түрүүний энэ өмнөх асуултан дээр яригдчихсан одоо хосууд хоёр биендээ итгэлээ ингээ алдсан ч гэсэндээ хамт амьдраад байна гэдэг. Итгэлцэл гэдэг зүйл юу нь яг юун дээрээс олж алдарж байна. Одоо нэгэнт одоо байхгүй болсон тэр итгэлцлийг буцааж олж авахын тулд одоо хосуудын зүгээс ч юм уу те гэр бүлийн харилцаагаа авч үлдэхийн тулд одоо цаашаа тэр итгэлцлийг олж авах боломж юу нь байна уу? Олж авах боломжтой бол юу нь яг юун дээрээс нь яаж эхэлж хаанаас нь эхэлж анхааруул зүгээр гэдэг тал дээр бас хүмүүс нэлээд зөвлөгөө авахыг хүсдэг бол тэр талаар бас ийм асуудал тулгамдж байгаа хүмүүст зөвлөгөө маягаар хэлж өгвөл зүгээр ах гэж бодож байна. Итгэлцэл гингод бас нөгөө нэг гэр бүлийн тухайн хосуудын хоорондын харилцаа тэгээд үүссэн нөхцөл байдал зэрэгээс шалтгаалаад магадгүй гөрөөр байх хэл та. Тэгээд тухайн гэрүүд яг ямар асуудал үүсээд яг ямар тохиолдлоос одоо энэ итгэл гэдэг зүйл алдарсан ялсэл байхгүй болсон бие биендээ итгэхэ болсон гэдэг асуудал өөр яригдах. Гэхдээ ерөнхийдөө бол ер нь зарим гэр бүлүүдийн хувьд ажиллаад хаад анхнаасаа л нөгөө бие биенээ заримдаа харддаг ч юм уу те зөвхөн өөрийн өмч мэт байдлахыг хүсдэг. За гэрэлтгэл юм бол альсэл энийг найз өхнөө найз залууга болгочихвол юм бол хажуунаасаа холдуулахгүй ч гэдэг юм уу те хянч цагддаг цаг хугацааны хувьд нөгөө хувийн орон зай өгдөггүй ч гэдэг юм уу их мэдчлэнгээ зүйлээс болдог байх. Зарим нь бол тэгээд нөгөө нэг одоо 3 дахь читгээд ч гэдэг юм уу те гих мэдчлэн байдлаар хайр халамж нөгөө нэг дутуу үзүүлснээс ч гэдэг юм уу гэх мэтчлэнгээр нөгөө нэг итгэл анх нөгөө бие биендээ итгэжсэн итгэл нь нөгөө нэг хүлээжсэн хүлээлтээсээ бага болоод ирэнгүүт нөгөө нэг бие биендээ итгэл алдраад за энэ намайг ингэж хайрлан гэсэн анханасаа одоо магадгүй одоо ингэж одоо араас гүн гэх юм уу ингэж гүгээд ингэж хайрлаж исэн яг энэ чигээрээ байна гэж бодож итэл нөгөөх маань өөр хүн болоо хувирчдаг ч юм өөр хүн болж хувирна гэдэг маань одоо яг тухайн одоо мэдээж нөгөө гэр бүл болох үе шатууд гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эхний үе шатндаа мэдээж нөгөө хайрлалт дурлалцаад бие биенээ таньж мэдэх үе шатууд явагдаад сүултээ бие биенээ одоо ойлголцох ч гэдэг юм те харилцааны юм хүн шатууд руу ороод ингээ эхлэнгүүт бие биенийхээ яг дотоод мөн чанар яг ингээд энэ хүн асуудал хэрхэн яаж харцдгийг ханддгийг гэр бүлд хүүхэд ороод ирэнгүүт яг энэ хүн одоо яг өрхийн тэргүүн альсвал гэрээ эзэгтэй яг ямар байдлаар өөрийгөө авч явж гэр бүлдээ өөрийг хариуцлага хүлээж ин гэх мэтчлэн байдлаас болоод ингээд нөгөө асуудлууд бас янз янзаар гарч ирдэг байх л та. Тэгэхээр энэ байдлуудаас үүсээд бие биендээ итгэл нөгөө нэг анх үерхжсэн дэврүүн халуун далайн сэтгэл хөдлөл ихтэй харилцааг ингээд өгүүлээд ирэнгүүт энэ хүн өөрчлөгдчихлөө өөр болчлоо ч гэдэг юм уу тий гих мэдчлэн байдлаар нөгөө нэг тэр хүнээс хүлээж исэн тэр хүнээс нөгөө хүсэж исэн тэр хүлээлтүүд нь бас багасаад ирэнгүүт энэ гэр бүлийн хоорондоо харилцааны итгэлцэл бас багасж ирдэг баг. Тэгээд гэхдээ мэдээж энэ бол ганц эндээс үүдэлтэй гэсэн үг биш. Мэдээж гэр бүлийн болон хувь хүмүүсийн онцлогоос шалтгаалаад өөр байж
боломжтой. Тэгээд нөгөө нэгэн талдарсан итгэлийг яг буцааж олно гэдэг бол тухайн хувь хүмүүсийн харилцааны онцлог яг ямар байна, тухайн гэр бүлийн онцлог яг ямар байна гэдгээс шалтгааллах. Мэдээж нэг нь хичээгээд хахад нөгөө нь одоо хичээхгүй ч гэдэг юм уу те. Гэр бүл гэдэг чинь ерөнхийдөө нэг цул зүйл учраас хоёулаа л ерөөсөө хамт бие биенээ дэмжиж, хоёулаа одоо бие биендээ итгэжиж, хоёулаа бие биентэйгээ хамт урагшилж ижил энэ бол нэг цогц ингэж гэр бүл болоод илүү сайн бат бөх юм илүү сайн одоо хайр халамж дүүрэн гэр бүл болно гэж боддог. Тэгэхээр хин нэгний ганцхан хин нэгний хичээл зүтгэлээр бол тэр итгэлцээ дайлзуул тэр хайр халамж тэр хүсэж байгаа бүх зүйл одоо бий болно гэж байхгүй. Тэгэхээр аль нь хичээж гин үү аль нь одоо зөв арга замаар явж гин үү гэдгээсээ л бас энэ гэр бүлийн итгэлцэл буцаж сэрхүүгүй юу гэдэг зүйл бас яригдах байх. Тэгэхээр сая яригдсан хардталт гэдэг талаар бас асуумаар байна. Хардталт гэж юу н байх ёстой зүйл юм уу? Хүмүүс тэгж ярьдаг шүү дээ. Нөгөө хайртай бол хайртай ч юм уу те нэг тийм үгнүүд яваад идэг шүү дээ. Ер нь хардталт гэдэг зүйл эрүүл сэтгэл зүйн одоо нөхцөл байдал гэх юм уу те хардталт гэдэг зүйл тодорхой хэмжээгээр байх ёстой юу? Эсвэл огт байхгүй юу? Яагаад ер нь хардталт гэдэг асуудал үүсдэг вэ гэдэг талаар бас мэржлийн хүний үднээс зөвлөгөө авъя гэж бодож байна. Хардталтын гот бас яг амар том хүрээний сэтгэл зүй нөгөө нэг сэтгцэн эрүүл мэндийн тухай асуудал ч гэдэг юм уу тиймэрхүү зүйл бол явж байгаа л та. Тэгэхээр нөгөө нэг тодорхой хэмжээнд зүгээр өөрийнхөө судалсан зүйлийг ярих юм бол хардталт бол ерөөхдөө яг хүн болго нөгөө өөрийн гэсэн зүйлээ харамлж альсвал өөрийн гэсэн өмч хөрөнгө өөрийнхөө гэсэн зүйлд аягүй тийм хайр халамжтай ханддээ штэ. Хайрлах гэдэг юм уу те тэр зүйлээ эвдлэхгүй гэмтээхгүй байхыг хүсдэгтэй яг адилхан хардталтыг бол нөгөө нэг зөв арга замаар гэх юм уу одоо зөв хардах гэх юм уу хаашаа. Гэхдээ тэр нь бол нөгөө нэг эрүүл сэтгэл зүйн хувьд байх ёстой хэмжээндээ гэж хэлж болохоор одоо бие махбод болон сэтгэл зүйн хувьд хямрал дарамтанд учруулахгүйгээр хардаж хайрлаж хамгаалах тийм хэмжээгээр бол тодорхой хэмжээнд бол байх ёстой. Гэхдээ тэрнээс одоо даваад одоо тэр нөгөө нэг сэтгцэн өвчин болтлоо бүр ингээд даамжраад тий тохион хүнийг зөвхөн одоо өөрийнхөө хараа хяналтанд байлгахыг хүсээ зөвхөн одоо явсан ирсэн хийсэн бүх зүйлийг нь одоо хяналтандаа байлгаал цагийн бүртгээд ч юм уу альсвал бүр гэрээсээ гарахгүй альсвал одоо тэгээд найз нөхдөд нуулзлахгүй ч гэдэг юм уу гэр орныхноос нь тусгаарлах ч гэдэг юм уу гих мэтчлэн юм нөгөө хүнд хурц хэлбэрээр бол мэдээж байж болохгүй. Энэ бол нөгөө нэг сэтгэл зүйн хувьд болоод бие махбодын хувьд маш их хэмжээний дарамт үүсгдэг. Өөрөө ч гэсэн тэр хүн сэтгцэн хувьд бас эмгэгтэй болох юм нөхцөлийг бүрдүүлээд байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг бид нар магадгүй ямар нэгэн зүйлийг маш их авахыг хүсэж байгаа зүйлээ ингээд авчгаараа тэрийг маш их нандинаж хайрлалтай шүү дээ. Бусдаас хармалтагаас л нөгөө нэг хайчих үедээ гээчих үедээ альсвал эвдэлчих үедээ гэмтээчих үедээ гэхээс санаа зовдогтой яг адилхан хардталт гэдэг бол ерөөдөө зүгээр тэр хүнийг хайрлах альсвал одоо гадуур ганцаараа явж байгаад ингэчих үедээ одоо ийм санаа зовох ч гэдэг юм уу те ийм байдлаар бол бага хэмжээгээр бол байхад бол гэр бүлийн хооронд бас нөгөө нэг эргээр ярил эрэг талаас нь харах юм бол бие биендээ санаа тавих бие биенийгаа илүү их нөгөө нэг одоо гэмтчихвээ бэртчихвээ альсвал одоо бусдад одоо янз бүр болоо сэтгэл санаагаар унтчих алдчихвээ сэтгэл санаагаар унчихвээ гэдэг тэр хайр халамж гэдэг талаасаа бол бага хэмжээгээр байх нь зүйтэй. Гэхдээ бол дарамт ч гэдэг юм уу эсрэг талаасаа сөрөг талаасаа бол хязгаарч байж болохгүй зал хэрвээ энэ байдал нь ихтэй дэрх юм бол одоо яг нэг түрүүний яриадсан нийгэмд яваад байгаа нөгөө сөрөг муухай зүйлүүд чинь байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг хүн өөрөө хянах чадваргүй болоод эхэлдэг сэтгэл хөдлөлтөй хит их автаад ирэнгүүт те. Тэгээ өөрийгөө болохоор хартай гэж юусоо бодохгүй шүү дээ хүн чинь. Хартай гэж бодохгүй зүгээр чи өөрөө болохгүй байгаа учраас би чамайг ингэхгүй бол болохгүй байна. Би чамайг хар цагдахгүй бол чи өөрөө ингэж гадуур их тинээд байдаг, арх их хуугаад байдаг ч гэх мэтчлэнгээр. Тэгэхээр энэ бол асуудлыг шийдвэрлэх үйл явц ерөөсө хардталт бол биш байхгүй юу? Асуудал шийдвэрлэж гин гэсэн үг биш. Голцсон асуудал нь яг юунд байгаа? Тэр хүн гадуур их тинээд байгаа юм уу? Альсвал ажиллаа ихгүй гадуур яваад байгаа юм уу? Альсвал одоо яг ямар асуудал та хоёр гэр бүлүүдийн хооронд ингэж үүсээд байгаа. Тэр асуудалтаа л гол анхаарлаа хандуулаад тэрийг шийдвэрлэх яг ямар эерэг зөв арга зам байна гэдгийг л илэрхийлэх хэрэгтэй. Тэрнээс биш би энийг цагдаад л байх юм бол альсвал би энийг одоо ажилтнанд явуулахгүй байх юм бол энэ миний хажууд байна гэдэг зүйл бол тэр асуудлыг шийдвэрлэж байгаа ш. Харин илүү нөгөө нэг сөрөг үр дагавруудыг дагуулах юм үндэс нөхцөл болж байна гэсэн үг байхгүй юу?
За тэгэхээр мөнх гэрлийн хувьд ер нь гэр бүлийн харилцаагаа одоо халуун дулаан хിവэр нь авч үлдэх ч юм уу те одоо гэр бүлийн харилцаагаа эрэг дулаан байлгах тал дээр хамгийн их авч хоёр хоорондоо ярилцаж хичээдэг зүйл ч юм уу тийм баримтлагдаг зарчим гэр бүлийн хүрээнд авч хэрэгжүүлдэг тийм аргууд байгаа юу? За би нөгөө нэг пост гэл ингээд оруулаад янгот нөгөө нэг сүултээ жоохон санаа зовдөг болсон л доо өөрөө болохоор дөнгөж 30 ингээд гарч байгаа залуу гэр бүл тэгэл нэг бусдад одоо ингээд сургамжлаад эсвэл бусдад ингээд одоо үлгэрлээл гэх юм ааши тийм зүйлүүд яа гэхээр бас нөгөө нэг бусад хүмүүс одоо намайг юу гэж бодож байгаа л гэж бас аюух боддtiin байлээ хэдий нөгөө нэг би өөрөө нөгөө сайн сайхан зүйл ингээд юу одоо түгээгээд ингээд явахыг хүсэж байгаа ч гэсэн энийг маань эсрэгээр нөгөө нэг бас хүмүүс янз янзаар бодно шүү дээ. Энэ одоо өөрөө тийм мундаг, энэ одоо өөрөө тийм лаг мундаг гэр бүл юм уу? Альсвал өөрөө тийм мундаг гэр эзэгтэй юм уу? Эхнэр юм уу гэж харах байдаг гэхээс бас санаа зовоод тэгээд аль болох нөгөө бусад хүмүүсийн гэр бүлийг бусад нөгөө одоо үлгэр жишээ тийм хүмүүсээс бас жишээ авч одоо бичих аюул дуртай болсон. Тэгээд би бол манай гэр бүл болохоор хамгийн чухал гэр бүлтэй баримтлагдаг зарчим гэх юм уу хэрэгжүүлдэг нэг зүйл маань юу вэ гэхээр бит хоёр нөгөө нэг маш их ярилцдаг. Ерөөс ямар ч зүйл болсон гэсэн ярилцдаг. Тэгээд нөгөө ярилцахгүй л бол ингээд нөгөө нэг зарим гэр бүлүүд тэгдэж штэ хэрэлдэж маргалтай ачвал нэг нь дугаа олцдог нэг нь ингээл асуудлаа шийдвэрлэе одоо тэгээд ингээд хахад нэг нь ашиг одоо хэрэлдгээс салах чинь гэх мэтчил маргалтаас салах чинь гэх мэтчил ингээд ярилцгаа болоод ингээд таг дугаа олцдог. Тэгэхээр энэ бас нөгөө нэг асуудал шийдвэрлэж байгаа үед явц биш гэж боддог байхгүй. Тэгэхээр битэрийн хувьд болохоор сайн ч байсан муу ч байсан ямар ч зүйл байсан гэсэн хоёулаа ер нь бие биенээс нуух зүйлгүйгээр ярилцъя гэж ингээд нөгөө нэг одоо зарчим шиг ингээд бий болгосон байгаа. Тэгээд ямар нэгэн асуудал шийдвэрлэх болвол альсвал одоо би ийм зүйл хийхийг хүсэж байна. Чи яамаар байна? Хоёулаа ярилцъя. Юу гэж бодож байна? Хүүхдүүдтэйгээ хоёулаа ингмээр байна. Хүүхдүүдэд ийм дугуйланд явуулвал ямар уу? Чи юу гэж бодож байна? Гэх мэтчилгээр ерөөхдөө аюух гэр бүлтэй нээлттэй тийм ярилцаж, нээлттэй харилцаатай байхыг хамгийн түрүүнд эрхэмлэдэг. Тэгээд мэдээж хосууд гэр бүлүүдийн чинь маргалдах эсвэл санал зөрөлдөх зүйл бас цөөнгөө тохиолдно. Тэгээд тэр зүйлүүд дээр ч гэсэн дараа нь дахиж тийм алдаа гарахгүй тул дараа нь дахиж тийм нэг асуудал үүсэхгүй тул хоёлаа яаж шийдвэрлэх вэ? Дараа нь дахиж хоёлаа ийм зүйл дээр дахиж хоёлаа муудалцахгүй шүү, альсвал маргалдахгүй шүү. Тэхийн тулд хоёлаа сая энэ асуудал дээр яаж хандах хэрэгтэй байсан бэ гэх юм уу? Хэдийн маргалцсансан дараа нь тэр асуудлаа эргэж яриад нөгөө нэг шийдвэрлэх талаас нь дахиж тийм асуудал гарахгүй байх талаас нь бид хоёр ярилцдаг байгаа. Тэгээд ерөөхдөө нөгөө ойлголцсон гэдэг чинь л хамгийн том чухал зүйл. Би ойлголцсон гэдэг. Тэгээд дээрэс нөгөө би минээс ямар нэгэн сайн ч байсан муу ч гэсэн зүйлээ нуухгүй байх гэдэг бол бас нөгөө ихтгэл төрүүлэх хамгийн том чухал зүйл гэж боддог учраас ийм л одоо зүйлүүдийг гэр бүлтэй баримтлагдаг гэж хэлж болно да. Тэгэхээр ярилцна гэдэг чинь мэдээж хоёр хүн хоорондоо одоо тий ярилцъя гэдэг одоо ярилцаж тохиролцъя гэдэг хоёр хүн хоёулаа хичээж байгаа асуудал шүү дээ тий. Тэгэхээр зарим юм гэр бүлүүдийг хараад найз нөхдийнхөө ярианаас ч гэсэн сонсож явахаар нэг нь одоо ярилцъя гэд хүсээд байсан ч гэсэндээ нөгөөх нь одоо ярилцахыг хүсдэггүй ч юм уу. Эсвэл яг ингээд нухацтай одоо тийм яг дотроос чин сэтгэлийн яриагаа ярьж ярилцахаар одоо биенээс ичээд байдаг ч юм уу тий. Яг ингээд хэлье гэсэн зүйлийг хэлж чаддгүй. Эсвэл одоо ингээд яг ингээд асуудлын талаар ярих гэхээр уур нь хүрээд одоо ингээд тэр нь хэрүүл болоод дуусдаг ч юм уу тий яг саяных шиг одоо ингээд хэрэлдгээс салах ч юм уу тиймэрхүү байдлаар ингээд ярилцахгүй явсаар байгаа сүлдээ ингээд ярилцахгүй ярилцъя гэхээр л хэрүүл болчиход байдаг ч юм уу иймэрхүү асуудал ер нь нэлээд олон удаа би сонсч ирсэн байхгүй юу ер нь тэгэхээр яг тийм асуудалд одоо яг яаж ярилцаж сурах вэ юм уу тий зөв ярилцаж одоо ийм гэр бүлийн асуудлаа нээлттэй ярилцах гэдэг чинь шүү дээ тэгэхээр ингээд байнга ингэж энийг гэр бүлийн зарчим болгохлоо ярилцдаг болж сурахын тулд одоо яг юунаас эхлэх вэ юм уу тий яг яаж одоо энэ тал дээр ярилцаж сурах вэ? Ярилцна гэдэг чинь мэдээж гэр бүлийн хамгийн чухал зүйл шүү дээ. Ярилцахгүй бол би бинээ ойлгохгүй, тийм мэдэхгүй, мэдрэхгүй тэр хүн дотроо яг юу одоо байгааг нь мэдэхгүй, цааш та яах гээд байгаа ч гэсэн шийдэж чадахгүй учраас ярилцна гэдэг бол миний хувьд ч гэсэн аюул чухал гэж боддог байхгүй юу? Тэг ингээ ярилцаач яжээд ярилцаад үтсэн дээр юм шүү ч юм ингээд найз нөхдөйгөө ярьж яхад ингээд яг ярилцъя гэхээр болдгоо маа ч юм уу тиймэрхүү хүнд байгүйх ингээд сонсдог байхгүй юу? Тэгэхээр одоо зөв ярилцаж гэр бүлийнхаа асуудлыг зөв шийдэж чадахын тулд одоо яг ярилцсан гэдэг дээр зөвлөгөө гэх юм уу? Яг саяны асуудлууд дээр тулгуурлаад зөвлөгөө өгвөл гэж бодож байна.
Тэгээ нөгөө анханасаа ингээд ямар нэгэн зүйлийг хэд төрмгийн байдлаар нэгтлийн одоо эрх ашигч юм уу нэгтлийн одоо зан характер одоо нэг хүний үзэл бодлоор ингээд шийдэж сурчсан хосуудаас байдаг. Гэтэ нэг хүн нь одоо айгүй их давмгаалж ярьдаг альсвал нэг нь шийдвэрлэдэг, нөгөөх нь одоо даатагч гэдэг юм уу тий. Гэх мэтчлэнгээр иймэрхүү нөгөө гэр бүлийн амьдрал маш олон тийм янзын харилцаатай хүмүүс гэр бүлүүд бий байдаг учраас гинт нэг өдөр л за одоо хоёлаа ингээд ярилцъя. Одоо ингээд тгий гэхээр энэ нөгөө нэг гэр бүлд шин зүйл ингээд бий болоод шин зүйл одоо эхэлж байгаа юм шиг эхлэх гэдэг нь л гэсэн үг л дээ нөгөө нэг өмнө нь хийж байгаагүй зүйлийг ингээд магадгүй нөгөө өдөр тутмын харилцаанд л харилцах юм зүйлүүд мэдээж байгаа ч гэсэн яг нөгөө асуудалд хандаж ингээд шийдвэрлэх байдлаар ярилцах байдал асуудал нөгөө нэг цөөн байдаг юм хосуудын хувьд болонгууд эхлээд ямар ч байсан нөгөө хэрүүл маргаанч гэдэг юм эсвэл муудалцаж цадалсан асуудал гэхээсээ илүүтэйгээр зүгээр энгийн ингээд баг багаар нөгөө шатагсан байдлаар ингээд мэдээж хос болгон гэр бүл болгон ярилцчих л байгаа л да. Ирээдүйн зорилго ч гэдэг юм альсвал төлөвлөгөө ч гэдэг юм гихт мэдсүүлийнхаа талаар ярилцдаг баг. Гэхдээ энийгээ илүү ингээд дэлгэрүүл задлаад хүүхдүүдийнхаа талаар илүү сайхан зүйлийн талаар эхлээд ярилцаад үзэх хэрэгтэй. Одоо би ийм зүйлөө ингээ уншсан гэр бүлийн харилцаанд ийм зүйл чухал байдаг гинэ чи юу гэж бодож ин ч гэдэг юм уу те чиний бодлоор яг ямар байна чамд ямар таалагдж байна хоёлаа ийм зүйлүүдийг ингээд гэр бүлдээ хийвэл нэвтрүүлвэл эсвэл 7 хоногт нэг удаа хоёлаа ингээд гадуур алхангаа ингээд гэр бүлийнхаа талаар альсвал өнгөрсөн 7 хоногт хийж өнгөрүүлсэн зүйлийнхаа талаар ярилцвал чамд ямар санагдаж байна чам таалагдж байна уу гэдэг юм уу гэх мэтчлэн байдлаар нөгөө нэг илүү сонирхолтой байдлаар нөгөө хүний ярилцах ийм нөгөө нэг нөхцөлийн үүсгэгч гэдэг юм уу дур сонирхлыг нь татах ийм аргуудыг бас хэрэглэж болно л та. За тэрнээс гол шууд нөгөө нэг за хоёлаа ингээд энэ асуудлыг шууд одоо ингээд сууж ярилцж байгаа шийдчихье гэд амар дипломат маягаар ч гэдэг юм уу нэг тийм гинт одоо манай найзууд бүгд л нөхөртөөгөө альсвал их нэртэйгээ ярилцсан юм байлээ. Хоёулаа л ярилцж байгаагүй одооноос шууд ярилцъя ч гэдэг юм уу гэх мэтчлэн ийм байдлаар явал мэдээж нөгөө маань нэгдүгээр гайх нь хоёрдугаар нөгөө тийм зүйл бэлэн биш байгаа учраас яг яаж ярилцгаа юу ярилцсан гэдэг талаараа бас мэдэхгүй дээрэс нь бас нөгөө нэг чи өмнө нь одоо магадгүй ингээд хизээ хоёлын гэдэг байсан. Өмнө нь зүгээр ингээд ярилцахгүй ч гэдэг юм уу юм нэг амар ач холбогдолгүйгээр ингээд байгаад ээж болтгоо л хэлсэн шүү дээ. Гэх мэтчлэн байдлаар эсэргүүцэх тийм зүйлүүд бас үзүүлж магадгүй л дээ. Тэгэхээр нөгөө нэг илүү сонирхолтой байдлаар эхлээд яриандаа оролцуулах харилцах юм боломжийг өрсөндөө бүрдүүлэх хэрэгтэй гэж зөвлөмөр байна. Тэгэхээр нөгөө нэг баг багаар хүн чинь нөгөө юм тасдээ штэ уусаад эхэлдэг. Тэгэхээр одоо янз бүрийн гэр бүлийн харилцаанд бий болгож олох тийм эерэг аргуудыг өөрсдөө сайн уншаад тэгээд тэр зүйлүүдийнхаа талаар ярилцаад хоёулын ер нь иймэрхүү зүйл дээр ингэж үзэл бодол зөрөөд идэв штэ. Тэгэхээр чи яагаад ингэж идэгюм би бол ингэж боддог ч гэдэм үү тэрийг өөрөө бас их технэр ингэж эхэлж тайлбарлах хэрэгтэй. Тэгээд ингээ баг багаар ингээд аль болох сэтгэл хөдлөлөө дараад тэгээд аюу тайван байх энэ ярилцах боломж нөхцөл гэдэг бас аюу чухал байдаг. Хүүхдүүд нь шуугалтаад ч юм уу альсвал нөгөө нэг унтаагүй байхад нь альсвал ингээд гаднаас хүн амт ирчихсэн байх нөхцөл байдалд бол ярилцахад маш их төвөгтэй шүү дээ. Тэгэхээр өөрсдийнхөө тэр нөгөө нэг халуун талын яриа өрнөндөх нөхцөл байдлыг бас бүрдүүлчихэд тэгээд тухайн үедээ маш эвтэйхнэр эхлээд бол мэдээж хүнд асуудлын талаар биш маш хөнгөн одоо тийм хөвгчлөлтэй ч гэх юм аалзал гэр бүлтэй эрэг тийм харилцаа бий болгоход тийм ярианы сэдвүүдээр эхлүүлээд үзэх юм бол баг багаар нөгөө хүмүүс маань ч гэсэн ингээ айгүй үр дүнтэй юм байна ингэж ярилцах хэрэгтэй юм байна ойлголцох хэрэгтэй юм байна гэдэг хамгийн гол нь ойлголтыг л тухайн хүндээ өгөх хэрэгтэй. За тэгэхээр хоёлаа нэг залуу хосуудын талаар бас хөндөж ярилцж байгаа учраас дөнгөж чинээр гэр бүл болж байгаа ч юм уу те гэр бүл болохоор төлөвлөж байгаа хосуудад бас энэ талаар ярилцвал зүгээр ах гэж бодож байна. Тэгээд миний хувьд өөрийн хувьд гэх юм бол одоо хань ижил болох гэж байгаа те цааш амьдралаа холбох гэж байгаа хүнээ маш сайн таньж мэдэж судалсныхаа дараа гэр бүл одоо өөр хүүхдийг төлөвлөх хэрэгтэй гэж боддог байхгүй юу. Тэгэхээр одоо за яг энэ хүн миний хань ижил болж чадна ч юм уу те энэ хүнтэй би одоо ингээд цааш амьдрч чадна гэсэн итгэлийг олж авахын тулд одоо
тэр хүнээ одоо ямар байдлаар таньж мэдэх те энэ хүн одоо тэгдэжтэй хүмүүс чинь ингээд за би энэ хүнд одоо айгүй хайртай болохоор би одоо энэ хүнтэй ингээд сайхан амьдарч чадна ч юм уу тэгж бодоо судаг. Тэгсэн чи одоо ингээд хүүхдтэй болоод ч юм уу яг ингээд хамт амьдраад амьдралаа ингээд авч яваад эхлэхээр одоо тухайн хүний одоо таниаг байсан чанаруудаа таньж эхэлдэг ч юм уу. Тэгэхээр одоо энэ яг миний хүсчүүлж байсан хүн биш вэ гэд гэр бүл салтын асуудлын үед нэлээд яригдах болсон асуудал шүү дээ. Тэгэхээр одоо үр хөвгтэй болчоод ч юм уу те гэр бүл зохиогоод одоо амьдралаа холбоод хуримнаар хийгээд ч юм уу одоо ингээ гэр бүл төлөвлөснийхаа дараа сална гэдэг асуудлаас илүү одоо тухайн хүнийг эхлээд таньж мэдэх хэрэгтэй байх гэж бодож байна л да. Тэгэхээр тэр таньж мэдэх гэдэг зүйл дотор яг ямар нөхцөл байдлыг хангаад одоо энэ хүнтэй би цааш хамт амьдарч чадна гэсэн итгэлийг олж авах хүртэл яг юун дээр анзаарч харах хэрэгтэй ч юм уу те хүн одоо сэтгэлдээ яг ямар нөхцөл одоо ямар шин чанаруудыг мэдрэхээр энэ хүн одоо яг зөв хүн ч юм уу тэрийг таньж мэдэх тийм аргуудаас ч гэх юм уу. Эсвэл одоо мөнх гэл маань анх одоо нөхөртөө гэлэхдээ те энэ хүнтэй би цааш хамт амьдарч чадна гэсэн итгэлийг олж авч байсан одоо тэр үеийнхаа талаар ч юм уу бас хариу сонирхолтой байх гэж бодож байна. За тийм нөгөө хүн хүний хүсэмжит залуу ч юм уу хүн хүний хүсдэг тэр нөгөө нэг эхнэр гэргий тийм бүсгүйчүүд бол өөр одоо идеалаарч тийм өөр одоо дүр төрхөөр бодог ахaltaа. Тэгээ нөгөө нэг би заав маш зоригтой альсвал төвчээртэй намайг ойлгодог ч гэдэг юм уу те гих мэтчлэнгээр маш олон янзын шин чанаруудыг хэлээд ийм л хүнтэй суuna гэдэг боловч яг нөгөө нэг 13 өвдөгч тийм хүн мэдээж амьдрал тавар штэ. Тэгэхээр нөгөө нэг хүнтэй ингээд магадгүй хайртай ч юм уу альсвал ингээд дасаад ингээд гэр бүл болоод альсвал үерхэд ингээд явж идэл нөгөө нөхцөл байдлууд өөрчлөгдөд эхэлдэг тийм үү. Өөрсдөөс нь шалтгааллахгүй тийм нөхцөл байдлууд үүсэж эхэлдэг. За магадгүй 10 жилийн үерхтэй байсан бол их сургуульд ордог. Их сургуульд ороод л явж идэл нөхцөл байдал өөрчлөгдөл их сургуулийн орчинд дасан зохицох гол хоорондоо ингээд уулздаг цаг хугацаанд багасгаар бие биендээ бухимдчих ч юм уу. За тэгээд ингээд их сургуулаа төгсөж идэл хоёлаа ингээд гэр бүл болдог. Гэр бүл болоод явж идэл хүүхэдтэй болдог ч юм уу. Тэгэл хэрүүл маргаан гарч эхэлдэг ч юм уу. Хүүхэдтэй болох гэдэг чинь бас маш том асуудал болоод ирнэ. Тэгээд тэнд хандж байгаа хандлага тэр нөхцөл байдалд хандж байгаа асуудал шийдвэрлэж байгаа байдал ямар байна ч гэх юм уу. Гэх мэтчлэн амьдрал ингээд тохиолдож байгаа тэр нөгөө үе тохиолдол нөхцөл байдлууд ингээ өөрчлөгдөд ирэнгүүт тухайн хүмүүсийн гаргаж байгаа зан характер нөгөө нэг ааш араншин гэдэг зүйлүүд бас өөр болоод эхэлдэг. Тэгээд тэрийг нөгөө хүмүүс ингээ хараад нөгөө өмнө нь огт байгаагүй тэр нөхцөл байдалд хүрээд ирэнгүүт өөрсдөө сандардаг ч юм уу балмагддаг ч юм уу тэгээд нөгөө асуудлаа шийдвэрлэж чадахгүй ч гэдэм айлс бол бүр хит эрт нөгөө өөрөө хүүхдэрээ ээжиж хүүхдтэй болоод эхлэнгод өөрөө нөгөө бие хүн болж төлөвшөх өөрөө бие даах чадвар сул ээжиж эргээ дээрээс нь нөгөө нэг их нэртэй болоод хүүхдтэй болоод ингээ ангууд маш их стресст ороод сэтгэл санаагаар унаад ч юм уу тийм тохиолдлуудаас гэрүүлүүдэд залуухан гэрүүлүүдэд ажиглагддаг. Тэгэхээр нөгөө гол нь яг хизээ би өөрийгөө бие дааж чадах одоо хэмжээнд хүрэх хүлээ тий хизээ одоо бие дагаад дээрэс нь өөр хүнтэй ингээд хамт амьдраад тэр хүн нь одоо ямар нэгэн зан характер гаргасан ч гэсэн тэрэн дээр насанд хүрсэн хүний байдлаар зүйтэй шийдвэр гаргаад ингээд явах хэмжээнд хүрэх хүлээ гэдэг хүртлээр ямар ч ясаа өөрийгөө төлөвшүүлэх хэрэгтэй л гэж боддог. Өөрийгөө сэтгэл хөдлөлийг илэрхийлэх чадвараа хянах тэгэл өөрийнхөө одоо нийгэмд эзлэх магадгүй байр суурь гэсэн тодорхой болгосныхаа дараа гэр бүл болох юм бол нөгөө нэг үүсэт байдаг жижиг сажигч гэдэг юм уу тий ийм асуудлуудад одоо хөл алдаад альсвал одоо сандраад ингээд янз бүрийн асуудал гаргаад ахааргүй болох байх гэж боддог. Тэгэхээр яг ямар хүн одоо магадгүй хувь хүн болгон өөрийн гэсэн хүмүүсийг хүсэж өөрийн гэсэн тийм нөгөө нэг дотроо дүр төрхийг бий болгосон байдаг учраас тухайн хүнээ таньж мэдэх гэдэг зүйл яг нөгөө чиний хэлсэн шиг хамгийн чухал зүйл гэдэг. Тэгээд тухайн хүнээ би таниад мэдчихлээ гэдэг одоо мэдрэмжийг аавна гэхээр ч одоо хүн дээр л өөрлөлтөө мэдээж тэгэхээр дөнгөж магадгүй нөгөө нэг 18 19 настай хүүхдүүдийн хувьд болохоор сэтгэл хөдлөл маш ихтэй байдаг учраас магадгүй нөгөө эд яг хайрлалцаж дуурлалцаал эд би бинээ шохоорхол ингэж яхта би энэ л хүнтэй сумаараа энэ л хөнгөө бол одоо бараг байж чадахгүй тэгэл энтэй л сувхгүй бол ингээ нэг өдөр ч гэсэн хоол явал санаад ин ч гэдэг юм уу гих мэтчлийн сэтгэл хөдлөлөө юуны төрөнд маш их дарах хэрэгтэй байх гэж би боддtiin. Тэгээд тодорхой цаг хугацааны ихээр тухайн хүний мөн чанар ч гэдэг юм уу тухайн хүний шинж байдал тухайн хүний нөгөө нэг зан характерын онцлогуд ингээ танигдаад ирсэн үед нь л
за энэ хүнтэй ингээд хамт амьдрахад миний зан характер болон бие хоёр бие биенээ итгэх ойлголцох энэ байдал маань ерөөхдөө яг зөв тохиромжтой байх юм байна гэдэг тэр мэдрэмжийг авсан хойноо л ерөөхдөө нэг гэрт ороод ч юм уу тий цаашдаа амьдралыг үргэлжлүүлээд яваасаа гэж бас боддгийг. Тэгээд миний хувьд талангууд би нөхөртөөгөө 5 дахь ангиас хойш нэг ангид байсан. Тэгээд 10 жилдээ хоёлаа нэг сургуулийг төгсөө. Гэхдээ тэр үедээ бол эргэж найзалж байгаагүй. Тэгээд их сургууль орсон чинь хоёлаа нэг сургуульд ороод хоёлаа Монгол Улсын их сургуульд ороод тэгсэн манай Монгол Улсын их сургууль чинь 6 байртайсэн чи бит хоёрын сургууль яг нэг байр болж таараад. Тэгээд би 3 давхар манай он 4 3 бас нөгөө жигэрийн 3 давхарт ингээд сурдаг. Тэгэхээр нөгөө өдөр болгоо хоёлаа хоорондоо таарна. Тэгэл өдөр болгоо нөгөө нэг л гудамжаар явал хоол идсэн чинь нэг газар таараал гэх мэтчнээр ерөнхийдөө би биэндээ аюух дасцсан байсан. Тэгээд тэрний өмнө болохоор манай 10 жил байхад надтай үерхэх санал тавьж ирсэн. Тэгээд би болохоор яг тухайн үед болохоор яг бэлэн биш байсан. Хүнтэй үерхэгч тийм үү тиймэрхүү зүйл яг бэлэн биш. Дээрээс нөгөө нэг яг огт бодож байгаагүй. Ангийнхаа юм хөхтөө ирхэн гэж яг төсөөлж төлөвлөж байгаагүйсэн болохоор татгалзаад тэгээд дараа нөгөө нэг ингээл эмэгтэй хүнийг ингээл нөгөө хажууд нь ингээл халамжлал орой тарчих юм бол хамт ингээл хүргэж өгөөл альсвал хамт талхаж малхаал ингээл гот халамжлал хайрлаад байнгот нөгөө нэг хүн явандаа ингээд дасаад дээрэс нь энэ хүнд итгэж болох юм байна. Энэ хүн намаа ингээл тий айгу олон ингээд удаагийн үйлдэлээрээ ч юм уу энийг ингээ харуулад ингээд хажууд ингээ байхад сүлд ингээд амар түшигтэй ямар нэг асуудал ярилцсан ч гэсэн одоо би ингэчлээ яах вэ тэгчлээ яах вэ гэдэг ингээ асуудал ярилцах холонгод бас тэрэн дээр эрэгтэй хүний байр сууриас ч юм арай өргөн царуураатайгаар юмыг хараад одоо чи ингүүл зүгээр юм шүү тэгвэл зүгээр юм шүү гэдэг ингээд найзын хуваарч гэсэн надад маш сайхан зөвлөгөөнүүдийг өгдөг гэсэн. Тэгээд тэр нь надад нөгөө нэг сэтгэлд амар ерөөхдөө амар тийм дотн байдаг гэсэн гэх юм уу. Бусад одоо тэгэл нэг мэдгээд л нөгөө нэг ингээд айгүй өөр хүмүүсээс тусдан юм шиг хардаг болчихсон байсан. Бусад залуучуудыг болохоор зүгээр л эрэгтэй хүн гэж хардаг байсан. Ирнэ яг одоо нөхрийгөө олонгот яг юм тусдаа яг өөр хүн юм шиг ингэж харагдаал тэгэл нөгөө ямар нэг асуудал толгоронгоод яг итгэж болох юм байна би ингээд одоо нөхрөөсөө л асуух тэр залуугаас л асуух юм бол одоо ингээд надад яг үннийг хэлэн ч гэдэг юм уу те тийм нэг амар итгэл гэдэг зүйл надад амар төрдөг байсан. Тэгэл ямар нэгэн байдлаар ингээд орой удаж ингээд хичээл сургууль ороод тараал өвөл ингээд ирт тардаг ус болохоор ингээд чи намайг хүргээд өгч чадахгүй ч гэдэг юм уу гингод ингээд амар хурдан гүйжрэл өөрөө ингээд ажилдайсан ч гэсэн тэрийг ингээд гялт цогцоолал ингээд гүйжрэл за тгий чи наана байж байгаарай ганцаараа гадуур ингээд явбал аюултай шүү ч гэдэг юм уу гэх мэтчлэнгээр ингээд нөгөө санаа тавиал хайрлал халамжлал ингээд юм болгонд маань ингээд хамтдаа байгаад ангууд аяанда би ч гэсэн нөгөө нэг нэрэл тэгээд хүн чи яг ингээд зогцох хүнтэйгээл ингээд те үзэл бодлоо илэрхийлэнгүүд нээлттэй сайхан ярилцаж чадчихээн. Дээрээс нь өөрийгөө нөгөө хамгаалах, хайрлуулах ийм мэдрэмж авахыг хүсвэл тэрийг нь одоо биелүүлж өгч чадчихээн. Дээрээс нь би ч гэсэн өөрөө тэр хүнд итгэл найдвар төрүүлж чадчихээн. Гэдэг зүйл надад айгүйх мэдрэгцсэн учраас зогцох тэр хүмүүсээ олж чадхад юм бол тэгээд амьдралаа ч юм уу эрхлээ цааш нь үргэлжлүүлэхэд бод буруутай таах зүйлгүй мэн гэж бодоод тэгээд тэрнээс хойш одоо эрхэж эхлээд нэгдүгээр курсээс хойш гэх юм уу эрхэж эхлээд тэгэл хамтдаа 4 жил байжгаад тэгээд төгсөө оноо хоёлаа яг төлөвснийхаа дагуу нөгөө хүүхдтэй олон гэж ярьдагсан. Тэгээд хүүхдтэй болоод тэгэл ерөөдөө яг гэр бүл болоод амьдэрсэн. Тэгээд одоо баг 13 жил болж байна. Тэгээд нөгөө дөнгөж 30 гарнтай одоо 30 л гарч байгаа шүү дээ. Тэгэл гэсэн чинь 13 жил гэхээр нөгөө амьдралын маань бараг тал хугацаанд тэрний өмнө 5 жил нэг ангид сурсан гэхээр бараг л амьдралын маань 60-70% нь тэр хүнтэй хамт өнгөрүүлсэн цаг хугацаа байдаг. Тэгэд хүмүүс болохоор тэгээд идэх та 2 10 жилээс хойш нэг анги байсан. Тэгээд одоо уйдахгүй байна уу би бинээсээ гэлбэрээр. Тэгээ нөгөө нэг баян хамт те 10 жилдээж хамт их сургуульдаач хамт сая тэгсэн магистртаа хоёулаа хамт нэг анги сураад. Тэгээ ерөнхийдөө нөгөө нэг насаараа л хамт ингээд байлаа та хоёр тэгээд би бинээсээ уйддаггүй юм уу залхдаггүй юм уу өөр хүн хамтантай ингээд уулзъя очрыг гэж боддггүй юм өдргээ зөвөр нөгөө нэг инээд наргаа алгаад тэгээд тий. Тэгээд хүмүүс ингээд инээлтэд ингээд асуудаг. Тэгээд хүн нөгөө нэг хүндээ тасаад итгээд хайрлаад ирэнгүүт яг тухайн хүний яг миний өмч ч юм уу альсвал заавал надтай хамт байх хэрэгтэй гэж харахаас илүүтэйгээр тэр хүнтэй байхад илүү их амар амгалан тэр хүнтэй ангууд асуудал болсон ч гэсэн
хамт нөгөө нэг шийдвэрлэхэд илүү төхөн болдог. Магадгүй би ганцаараа асуудал шийдвэрлэл 100% миний толгой дээр буугаал 100% одоо яахаа мэдэхгүй байвал нөхөртөөгөө ч юм уу ярилцсангууд яг 50-50% таа ингэж хувааж аваад янгууд надад одоо үүсэж байгаа хүндрэл бэрхшээл надад үүсдэг нөгөө нэг сөрөг сэтгэл хөдлөлч гэсэн ингээд 50% багасч чинь гэсэн үг байхгүй. Тэгэхээр аль болох нөгөө би бинтэйгээ ярилцах аль болох нөгөө хамт байхад тайван амгалан байна гэдэг мэдрэмжийг аавна гэдэг нь бас тэр юм болов гэж бодоод идэв. За тэгэхээр маш гоё жишээ нь харин яг миний хувьд ч гэсэн бас тэгж тэр хүнтэй байгаад амар амгаланг мэдрээд те тэр хүнтэй байхад л одоо хажууд чинь яг хань ижил болж чадхаар хүн гэдэг цаанаасаа бүр нэг тийм мэдрэгддэг мэдрэмж гэх юм уу те тийм зүйлийг олж авах нь л их чухал юм шиг санагддаг. За тэгээд иймэрхүү одоо зөвлөгөөнүүд чам дээр бас ирж ирсэн үгүй мэдэхгүй байна. Одоо нөгөө гэр бүл зохиогоод хүүхэдтэй болчихсон. Тэгээд нөхрийнхөө хувьд гэх юм бол одоо тийм сэтгэл ханамжтай биш ч юм уу яг хүсчүүлээд байсан хүн биш болохоор одоо тэр хүний одоо хоёулангийн ярианыхын бас гарч ирсэн шүү дээ. Одоо хүүхдээ бодоод хамт амьдарч юм ч юм уу те. Би мах бодийнхоо хувьд хамт амьдраад байгаа боловч одоо сэтгэл санааныхаа хувьд одоо хайртай дуртай байха болцсон ч юм уу хайр сэтгэлтэй биш мөртлөө хүүхдээ бодоод хамт амьдарч байгаа юм хүмүүсийн жишээ бас байдаг юм байна л да. Тэгэхээр тэр хүмүүс хэрвээ чам дээр зөвлөгөө авахар ч юм уу эсвэл чамтай зөвлөлтөөр ирвэл чи яг ямар зөвлөгөө өгөх вэ гэдгийг бас энэ асуултыг авахыг хүсэж байгаа зөндөл юм байгаа ах гэж би бас бодож байна л да. Яг тэгэхээр ээжүүдийн групп дээр ч юм уу те фэйсбүүкээр энэ төр тиймэрхүү постууд энэ төр айгүй харагддаг штэ. Одоо жишээлбэл хүүхдээ бодоод би амьдарч юм ч юм уу хүүхдээ өндрүүлэхгүй тулд би хамт ингээл хичээгээд байж юм ч юм уу тиймэрхүү зөвлөгөөнүүд айгүй харагддаг учраас энэ одоо нийгэмд бас айгүй тулгамддаг болсон асуудал юм байна гэж би олж хараад байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ чам дээр нэг хүн ирээд би одоо ингээд нөхөртэй хайргүй одоо хүүхдээ бодоод ингээл хамт амьдарч гин гэж зөвлөгөө авахар ирвэл цааш одоо үнэхээр ингээд төвчээд хамт амьдраад яхан зөв юм уу те эсвэл одоо ингээд хүүхдээ өндрүүлсэн ч гэсэн салхан зөв юм уу миний хувьд бол одоо зөвлөгөө өгөхөд аягүй хэцүү асуудал байгаа байхгүй юу. За харин сэтгэлзүйчдийн хувьд одоо энэ асуудлыг яаж хэдвэл зүгээр юм одоо мэдээж одоо тухайн одоо гэр бүлийн асуудал болгоноос хамаарат өөр л байх байх л та. Гэхдээ энэ тал дээр зөвлөгөө өгвөл яг чиний хувьд ямар байр сууриас зөвлөгөө өгөх вэ? Тэгэхээр нөгөө яг чиний хэлсэнчлэн асуудал нь яг юунаас болсон юм бэ? Тухайн гэр бүлийн нөхцөл байдал ч гэдэм үү те. Анханаас яг тийм гэр бүлээс юм уу? Эсвэл ямар нэгэн нөхцөл байдал шалтгааны улмаас одоо ингээд би биний хоёр тишээ төлөхөх болсон юм уу ч гэдэг юм уу те. Тиймэрхүү одоо нөхцөл байдал шалтгаан гэдэг зүйл маань хамгийн чухал зүйл л те. Тэгэхээр тухайн гэр бүлтэй хамгийн түрүүнд хэрвээ тийм нөхцөл байдалтай байдаг үнэхээр ингээ яхаа мэдгүй эргэлзээд байгаа бол та яг өөрийн биеэр биечлэн очиод ганцаарчлан зөвлөхөө сэтгэлийн зөвлөхөөг мэрэгжлийн сэтгэлзүйчдээс мэрэгжлийн сэтгэлзүйн зөвлөгөө өгдөг төвүүдээс ингээд аваад үзээрэй гэж хэлмээр байна. Тэгэхээр яг нөгөө гэр бүл болгоны асуудал харилцааны нөхцөл байдал өөр өөр байдаг учраас за бүгдийг нийтд нь хэрвээ ийм нөхцөл байдал үүсэх юм бол одоо өөрийгөө бодоод явах хэрэгтэй альсал төвчээд байгаад байх хэрэгтэй гэдэг асуудал болохоор яг тухайн гэр бүлийн орчин нөхцөл онцлогийг мэдэхгүй байгаа тохиолдолд хэлэх ямарч боломжгүй. Дээрээс нөгөө нэг сэтгэлзүйч гэдэг хүн маань болохоор ерөөдөө өөрөө өөрийнх нь одоо нөхцөл байдлыг өөрт нь таниулж ойлгуулад тэгээд ямар шийдвэр гаргавал зөв бэ гэдгийг нь л гаргахад нь тусалдаг юм хүн учраас яг нөгөө нэг шийдвэр гаргахад нь нөлөөлөөд л нэг талыг баримтлаад ингээд явах нь бол сэтгэлзүйч хүний хувьд бол ёс зүй тийм зүйл бол байдаггүй. Ёс зүйн хувьд бол тийм зүйл байдаггүй. Тэгэхээр хэрвээ үнэхээр одоо төвчөж болохгүй тийм нөхцөл байдал байгаа даа мó альсвал одоо өөрөө тэр зүйлд ингээд хаалт хийгээд те би энэ хүнд хайргүй гэдэг ийм хаалт хийчээд тэрийгээ өөрийнхөө одоо нэг талаас нь ингэж хараад нөгөө одоо нөхөр юм уу альсвал эхнэрийн хувьд яг ингээд зүгээр сайхан ингээ харилцаатай байгаад байдаг гэр бүлээ цаашдаа үргэлжлүүлээд аваад явахыг хүсээд байдаг. Гэтэл өөрөө болохоор би энэ хүнд хайргүй штэ гэдэг хаалт хийгээл ингээд байгаад байна уу? Хувь хүнд асуудал байна уу? Альсвал гэр бүлийн одоо хувьд асуудал байна уу гэдгээс шалтгаалаад бас янз яригдах байх л та. Тэгэхээр хамгийн чухал зүйл нь бол ерөөхдөө эхлээд өөрийгөө сайн чагнаад өөртөө сайн ярилцаад үзэх хэрэгтэй. Яг үнэхээр асуудал юунд байгаа юм бэ? Энэ хүнд байгаа даа мó? Альсвал одоо үнэхээр бүр амар төвчөж болохгүй тийм бас нөхцөлөд байж болно шүү дээ. Дарамтанд байдаг ч гэдэг юм уу тий. Гэр бүлийн хүчирхийлэл тухайн гэр бүлд үүсэт байдаг ч гэдэг юм уу. Ийм нөхцөл байдал байгаад байна уу? Альсвал зөвхөн зүгээр сэтгэл санаагаараа л би энэ хүнтэй хамт амьдрмааргүй байна. Альсвал өөр хүнтэй ингээд амьдрахыг хүсээд байна ч гэдэг юм уу. Ийм зүйл нөхцөл байдал үүсэт байгаа мó гэдэг зүйлийг бас сайн эхлээд бодох хэрэгтэй. Эхлээд нөгөө нэг би хүүхдтэй штэ хүүхдээ бодлоод
байгаад байна гэдэг асуудлыг нэгдүгээр тавих биш, харин эхлээд хамгийн түрүүнд та өөртөөгөө ярилцаад үзээрэй. Үнэхээр тийм хэцүү асуудал үнэхээр нөгөө одоо хин нэгэнтэй ярилцаа шийдвэрлэх хэрэгтэй гэж бодож байгаа бол мэрэгжлийн сэтгэл зүйчдэр мэрэгжлийн зөвлөгөө өгөх төвүүдэд хандаад үзээрэй гэж бас зөвлөхөн. Тэгэхээр нөгөө нэг нийтэд нь нөгөө нэг би ингээл за хэрвээ үнэхээр ингээд тийм асуудал байгаа л ерөөхдөө эмэгтэй хүн бол зовж болохгүй салах хэрэгтэй ч юм уу эсвэл одоо яаж ч яасан гэсэн хүүхдээ уншруулчихгүй ингээд хамтдаа амьдрал байх хэрэгтэй гэр бүлээ бат бөх авч үлдэх хэрэгтэй гэд нэг талыг баримтлаад ингээд эхэлчих юм бол бас болохгүй шүү дээ тий. Тэгэхээр хамгийн чухал яг мэрэгжлийн үүднээс өгөх зөвлөгөө маань гэвэл яг мэрэгжлийн сэтгэл зүйчтэй ганцаарчлан бичлэн очиж уулзаад үзээрэй. Тэгээд хамгийн түрүүнд бас өөртөөгөө яг ярилцгаад хичээгээд үзээрэй. Тэгээд яг ямар шалтгаанаас энэ асуудал үүссэн бэ гэдэг нөхцөл байдлыг нь хамгийн түрүүнд олж харахыг хичээгээрэй л гэж зөвлөмөр байна. Тийм тэгээд за яг ярилцлагын туршид би айгүйх ярьчлаа. Тэгээд би болон чамаас сая гэж ганц хоёр асуулт бас бодож ирсэн. Бас адилхан залуу гэр бүл дээрээс нөгөө нэг гадаадд амьдарч байгаа охинтой те нэг охинтой тийм. Тийм залуу гэр бүлийн хувьд бас надаас бас асуухаас асуултууд байгаад байгаа. Тэгэхээр тэрээ бас нөгөө ганц нэг хугацаанд амжуулаад асууж тийм л үгээд. Тэгээд нөгөө Японд амьдарч байгаа хүний хувьд бол нөгөө Монголд амьдрахаас илүү нөхцөл байдал бол өөр шүү дээ тий. Соёл уламжлал эсвэл орчин нөхцөл өөр байдаг. Тэгэхээр нөгөө нэг Монголд амьдарч байхад ерөнхийдөө гэр бүлийн харилцаанд энэ орчин нөхцөл гэдэг юм уу энэ зүйл нөлөөлж ирсэн нөө Японд очсны дараа бас энэ та хоёрын хоорондын харилцаа ч гэдэг юм зүйл та хоёрын хооронд ингээд өөрчлөлт байсан уу? Тийм яг уу орчин нөхцөлийн хувьд бас ялгаатай юм шиг санагддаг л да. Монголд амьдарч байгаа найз нөхдөд хараад энд амьдарч байгаа хүмүүсээ харахад ч гэсэн. За Монголд байхад гэдэг юм бол бид хоёр яг Монголд авах хугацаанд яг үерхжсэн үедээ Японд ирээд хамт амьдарч эхэлсэн гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яг уу Японд амьдраад хүний газар өөр газар амьдарч байгаа гол одоо онцлог шинжин гэх юм уу бүх асуудлыг яг өөртөө л шийдэх хэрэгтэй болдог. Бүх асуудал яг нуруунд дээр ирээд амьдралын цаашдын асуудлууд ч гэсэн яг өөртөө бие дааж шийдэх хэрэгтэй асуудал болдог. Тэгээд ямар нэг асуудал гарлаа ч гэсэн цаашдын ирээдүйн төлөвлөгөө ч гэсэн бүх асуудлаа хоорондоо өөртөө ярьж шийдэхээс өөр аргагүй болдог юм яг нөхцөл байдал. Тэгэхээр бусад одоо Монголд байгаа ч юм уу те Монголдо байхдаа ингэх байсан баг тийх байсан баг гэх одоо юмыг харах юм бол өөртөө л шийдэхгүй болохгүй учраас илүү нөгөө хамт бүх юма хийхээс өөр аргагүй гэдэг нь угаасаа нөгөө хосуудын харилцааг арай илүү татан болгодог гэх юм уу. Одоо нөгөө өөртөө бие даагаал өөртөө хоорондоо зөвлөлдөөл өөртөө шийдээл цаашдынхаа төлөвлөгөө гаргахтаа ч гэсэн өөртөө хамт тэгээд гаргаж байгаа асуудалд шийдвэр гаргах хүн ч гэсэн битүү байдал байх учраас харьцангуй нөгөө өөртөөхөө хүслээр одоо ингээд гаргасан шийдвэртэй одоо хариуцлага хүлээгээд явах боломж нь арай бүрдсэн гэх юм уу. Одоо жишээлх юм бол одоо Монголд ах юм бол одоо гэр орныхон ч юм уу аав ээж одоо найз нөхөд маш олон хүн ингээд оролцдог шүү дээ тий бас ер нь гэр бүлийн харилцаанд. Тэгэхээр тэднээс ингээд хамааралтайгаар шийдвэр гаргахаас илүү одоо хол газар байна гэдэг яг 100% бит хоёрын нуруунд дээр ирж байгаа учраас бүхэл шийдвэр цаашдын төлөвлөгөө бит хоёроос хамаарсан гэдэг нь ер нь бол яг гэр бүлийн харилцааг арай илүү бат бөх болгосон гэж би бас бодоод байдаг хгүй манай гэр бүлийн хувьд. Бид хоёр анх яг хэлний бэлтгэлээр сурахаар ирж байсан. Тэгэл одоо нөгөө анх сурахаар ирж яхад ч юм бол төлбөр мөнгөтэй байр хоол цаашдын ирээдүй гэл тэгэл нөгөө хамтаа амьдарч үзэж байгаа асуудал ингээл бүх шинэ асуудлууд нуруунд дээр ирэхээр чинь тэрийг хамтаа ярилцаж илүүштэл хоёлаа одоо ингэж нэг ингэж энэ асуудлаа ингээд авчих юм бол энийхээ дараа ингэ ч юм уу те тэгэл цаг зав баг те одоо ийм цаг зав баг үед одоо яаж хоорондоо харилцаагаа авч одоо нааштай цааштай байлгах уу яаж ингээд хоёр биедээ цаг гарах уу ч юм уу бүх асуудалд ингээд бодож шийдэж ярилцаж шийдэхээс өөр аргагүй болсон юм нөхцөл байдлаас учраас энэ одоо ингээд бүх юмыг хамтдаа хийгээд бүх юмны төлөө ингээд 0-аас 1-лээ хамтдаа ингээд эхлэн гэдэг бол бас хосуудын харилцаанд айгүй тийм эрэг үр дүн авчирсан гэж би бол боддог байхгүй. Тэгэхээр ер нь Монголд байгаа хосуудын хувьд гадаад байгаа хосуудын хувьд гэх юм бол өөртөө бүх асуудлаа ингээд нуруунд дээр ирсэн хойно шийдэхээс өөр аргагүй учраас энэ бас нэг тийм төрлийн шалгуур гэх юм уу байдаг байх гэж би боддог. Тэгээ нөгөө түрүү надаас асуужсэн танай гэр бүлийн хувьд нөгөө нэг яг харилцаандаа ч юм уу гэр бүлтэй авч явдаг одоо эерэг тийм одоо халуун дулаан тэр уур амьсгалаа цаашид бат бөх ингэж үргэлжлүүлж явахад хамгийн гол нөлөөлдөг хүчин зүйл гэх юм уу?
Тэр нь юу гэж боддог вэ? Тэгээд одоо бусад хүмүүст одоо зөвлөгөө олгоод ч юм уу альсвал туршлага олгоод залуу хүмүүстэй зөвлөөд одоо дөнгөж ингээд амьдралаа эхлүүлж байгаа тэр хүмүүсийн хувьд болохоор анханасаа ер нь ийм харилцаатай анханасаа ер нь би биэндээ ингээд харилцал бас цаашдаа бас би биэндээ итгэл альсвал би биенийгээ хайрлах халамжлах юм байдал нь илүү их байдсан байлээ тэр хэвээрээ үлддэм байлээ гэдэг тийм туршлага ч юм уу тийм санаа өгцөл бас байна уу? Манай гэр бүлийн хувьд гэх юм бол мэдээж ярилцахыг арай илүү төлөвлөн анхаардаг, бас ярилцдаг. Тэгэхээр гэр бүл болгоно л тодорхой хэмжээгээр өөртөө ярилцдаг л хальта. Тэгээд тэрнээс гадна гэх юм бол аль болох тэгш оролцоотой байхыг илүү үздэг. Одоо зөвхөн одоо гэр орны ажил гэдэг чинь эмэгтэй хүний ажил байх ёстой ч юм уу тий хоол ин гэдэг чинь зөвхөн эмэгтэй хүн хийх ёстой ч юм уу эсвэл одоо ингээл ажил төрлөө хийгээл мөнгө төгрөг олно гэдэг нэг хүн байх ёстой ч юм уу нэг тиймэрхүү түгээмэл ойлголтууд байдаг дээ шүү дээ. Эрэгтэй хүн бол ажиллаа хийгээл мөнгө олоод эмэгтэй хүн бол гэрээ зэрлээл хүүхдээ хараад эмэгтэй хүн хүүхд төрүүлсэн бол хүүхдээ одоо ингэх ёстой ээж хүн л хүүхдээ ингэж анхаарах ёстой ч юм уу. Тиймэрхүү харилцаа ерөнхийдөө бараг байдгүй аль болох ингээд аль завтай байгаа нь тий аль одоо амжуулж чадах нь ч юм уу тий одоо хүүхдээ памперсыг салах байсан ч гэсэндээ аль боломжтой аль харс альж төрүүлж мэдсэн ч юм уу салдаг ч юм уу тий манай нөхрийн хувьд тэр оролцоон дээр айгүйх надад тусалж өгдөг нь ингээд айгүйх тийм эрэг уур амьсгалыг бүрдүүлээд байгаа юм шиг надад санагдаад байдаг байхгүй яг анзаарч харахад яг тгийн ингээгээд тогтсон зарчим байхгүй ч гэсэндээ одоо ингээд миний ачааллаас хөнгөвчилж өгөх эсвэргээрээ би нөхрийнхээ ачааллаас ингээ хөнгөвчилж өгж ийн гэдэгт нь хинт нь одоо ингээд нөгөө амар тайван тий асуудалгүй амгалан стресс багтай байх одоо нөхцөлийг бүрдүүлээд байдаг. Тэгэхээр миний анзаарч олж харж байгаа юм гэх юм бол одоо хосууд аягүй сайн бие биенээ ойлгодог байх хэрэгтэй те биенийхээ асуудлыг аягүй сайн анзаарч хардаг байх хэрэгтэй. Тэрэнд нь өөрийнхөө зүгээс ч гэсэн бас тодорхой хэмжээгээр хичээл зүтгэлтэй байх хэрэгтэй байх гэж боддог. Одоо жишээлх юм бол одоо нөхөрт чи ямар асуудал тулгараад байна ч юм уу те нөхөр чи ерөн сүүлийн үед одоо юунд илүү стресстэй байгаа ч юм уу эсвэл нөхөр чи одоо ингээл ажил төрөлтэй аягүй завгүй байгаа бол ийм үед нь одоо миний зүгээс яаж анхаарч болох вэ? Миний зүгээс тусалж чадах асуудал юу вэ ч юм уу. Тэр тал дээр нь аягүй сайн анзаарч олж харж тэр талаараа хоорондоо ярилцаж яах вэ ийх үү яаж идэх үү те одоо жишээл одоо эсэргээрээ бас зөвхөн өөр дээр ачаал аваад авах ш те за одоо ингээл нөхөр завгүй байхад чинь тий одоо би ядчил ингээл дуугаа ч юм уу тэгээд ах нь бол харилцааг улам хөндрүүлнэ гэхээс одоо нааштай шийдэл төрөхгүй байх гэж боддог байхгүй. Тэгэхээр одоо хэрвээ одоо хэнийг нь завгүй байгаад ч юм уу эсвэл нэгнийндээ цаг гаргаж чадахгүй байвлын талаар одоо ярилцаад яаж цаг гаргаж болох уу ч юм уу те эсвэл одоо ингээл эмэгтэй хүн гэртээ суугаад амар их стресстэй л ачаал аваад байвал ийм энэ стрессийг надад ингэж жоохон хөнгөвчилж өгөөч гэдэг тал дээр нөгөө хүндээ бас өөрийнхөө бодож байгаа бодлыг шууд одоо хэлэх ч юм уу те би одоо ингээд гэртээ суугаад ингээд байгаа учраас ингээд айгүйх стресстэй хүмүүс ч аяг тэгж ярьдаг штэ хүүхдээ хараад гэртээ байгаад хараа айгүйх ингээд стресстэй л байдаг мэдэг ч юм уу тиймэрхүү асуудал эмэгтэй хүн болгонд айгүйх толгордог байх гэж бодож байна. Ялангуяа нөгөө хүүхэд нь жоохон ялах энэ төр байх юм бол одоо бүх асуудлыг ганцаараа л шийдэд байгаа юм шиг те бүх ачаал нь өөр дээр нь л ирээд байгаа юм шиг тэгж ажиглагдаад байдаг штэ тийхгүйгээр эсэргээрээ одоо ингээд зарим тохиолдолд эрэгтэй хүмүүс ч гэсэн анзаарахгүй те эсвэл зарим хүн эмэгтэй хүн өөрөө ч анзаараагүй байжгаад нөхөр нь амар стресстэй байсан ч юм уу тийм асуудал ер нь аль алинд нь л тулгарч л байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө хүнээ анзаарч харах айгүй чухал өөртөө юу мэдрэгдэж ямар байгаагаа айгүй сайн илэрхийлэх айгүй чухал гэж боддог. Тэгэхгүй бол нөгөө хүн чинь мэдээж анзаарахгүй шүү дээ тий. Яг уу ингээл айгүй хачаалтай завгүй байгаа даа гэж бодож байгаа ч гэсэн хэлэхгүй бол хүн чинь нөгөө хүн хэлгээснээс цаас чичгээс нааш гэдэг шүү дээ. Тэгэхээр чинь бүхэл асуудалд анзаараад хараад чамааг мэдээл яваад байгаа гэсэн үг биш байхгүй. Тэр хүн ингээд хэлээд надад ингээд өгөөч гэж хэлэх хүртэл анзаарахгүй явж байгаа ч юм уу мэдгүй учраас тэрийг өөрөө өөртөө гарч байгаа асуудлыг аль болох зөвөр эргээр сайн ингээд ойлгож тайлбарлаж хэлэх нь одоо тухайн нэг хүн дээр ачаал ирэх магадлал юу нь багасна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чин тэгш оролцоотой тэгш одоо эрэхтэй байх юм бол гэр бүлд аль болох асуудал бага үүснэнтэй хэрүүл уурал одоо юу гэдгийг стрессийн навж байгаа дарамт нь ч гэсэн бага байх учраас илүү сайн ярилцахын тулд нэг нэгнээ илүү сайн анзаарч чаддаг байх хэрэгтэй. Дээрээс нь өөрийгөө аягүй сайн ойлгуулдаг байх хэрэгтэй. Нөгөө хүнээ бас ойлгодог байх хэрэгтэй. Энэ л ер нь одоо хосын гэр бүлийн харилцаанд хамгийн чухал зүйл байх гэж ер нь боддог. Яг үнэ ерөнхийдөө нөгөө хүмүүсийг ажиглаад тахаар яг нөгөө тэгш оролцоо гэдэг зүйл бас айгүйх чухал санагддаг. Тэгээд манай гэр бүлийн хувьд ч гэсэн ерөнхийдөө би гинтэг айгүй тийм заавал яг чи энийг хийх ёстой, би энийг хийх ёстой ч юм уу тийм зүйл бол байдаггүй. Аль төрүүлж ирсэн хоолыг л аль төрүүлж
ажлын тарсан хүүхдүүдэд цэцэрлэг сургуулиас нь авдаг ч юм уу те гэх мэтчлэнгээр нөгөө миний чиний ажил гэсэн юм байхгүй. Тэгэл хамтдаа л нэг зорилгоо төлөө хичээдэг байгаа учраас яг тэр бүх зүйлээ хамтдаа хийх хичээдэг. Тэгэхээр нөгөө хүмүүсийн хувьд болохоор ингээ анзаараад тахад нөгөө эцгийн эрэхтэй ёстой, эхийн эрэхтэй ёстой гэдэг шиг яг аав нар нь л нөгөө гадуур ажил төрлөө гэдэг ээж нар нь бол нөгөө хүүхэд төрүүлсэн бол тэр хүүхдээ ингээд 1-2 жилээр хараад гэртээ ажил хийхгүй гэрийнхаа бүх ажлыг хийх ёстой. Гэрээ ажил гэдэг бол нэг амар тийм чухал хүнийг стрессүүдтэй тахаар ажил бол биш. Яа би зүгээр нэг хоол хийгээл нэг хувцсуугаал хүүхдээ хараад сууж авах нэг тийм чухал бол биш гэж хүмүүс бас ярьдаг хүмүүсийг би бас сонсчихсан байхгүй. Тэгээ тэрийг сонсчоод би бас ерөөхдөө яг өөрсдөр нөгөө нэг тэр зүйлүүдийг бичлэн хийлгүүлээд яг хүүхдтэй ингээд хоёулахна ингээд 2 жил ингээд гэртэн байлгаад үзэх юм бол тухайн хүний яг бие махбодоор болон сэтгэл санаагаараа яг юуг даван туулж, юуг зохицуулж, яг яаж цаг цаваа ингээд хуваарлаж байгааг бол тэр зүйлийг бол хийж үзээгүй юм бол бас анзаарахгүй өнгөртэй юм байна да. Тэгэхээр миний ажил, чиний ажил ч гэдэм үү нөгөө гэр бүлийн асуудал тэгш бас ийм оролцоотой байгаа хүмүүсийн хувьд бас нөгөө нэг хүн нь л ганцхан сэтгэл санааны хувьд амар тийм стрессийг үүрээд байдаг. Нөгөө хүн нь болохоор бие махбодын хувьд одоо ажилтуул хийгээд ч юм ийм зүйлүүдийг үүрээд явах хэрэгтэй юм шиг ингэж бодоод идэм байт. Тэгэхээр энэ дээр бас айгүй чухал асуудал ярьлаа. Ер нь гэр бүлийн хувьд бол тэгш оролцоо гэдэг зүйл айгүй чухал. Дээрээс нь эн чинь ганцаархнаа нэг зорилгын төлөө яваад байгаа биш. Гэр бүл гэдэг бол хамтдаа нэг зүйлийн төлөө, хамтдаа нэг мөрөөдөл ажил, хамтдаа нэг зорилгын төлөө хичээж байгаа учраас тэрийг илүү хурдан хугацаанд амжилттай яаж цаг хугацааг хэмжиж авч тэр зорилгоо биелүүлэх үү гэдэг л чухал болохоос би хийх ёстой, чи хийх ёстой гэх хойш суугаад тахал юм бол тэр чинь гэр бүлийн харилцаанд бас сөрөг саад бэрхшээлээс янз бүрийн одоо харилцааны хувьд асуудлууд бас дагуулах юм боломжтой зүйл байдаг тийм. Тэгэхээр бас нэг бусад хүмүүс маань ч гэсэн бусад нэг залуу хосууд дөнгөж амьдралаа эхлүүлж байгаа ч юм уу тийм хүмүүсийн маань хувьд бас нэг сонсоод тэгээд тэрийг амьдрал дээр хэрэгжүүлээд ингээд явхад бас илүүдэхгүй зүйлийн талаар ярьлаа. Тэг ер нь бол баланс гэдэг зүйл чинь ямар ч асуудал дээр айгүй чухал байдаг штэ тий. Тэгэхээр одоо хин нэг хүн нь арай илүү стресс үрээд ч юм уу хин нэг хүн нь ингээд ганцаараа ачааллыг аваад байх нь эсэргээр өөрөө тэр баланс нь тэнцвэргүй болоод ирж байгаа гэсэн үг штэ тий. Тэгэхээр одоо эмэгтэй хүн гэртээ суугаад амар их стресстэй л ч юм уу эсвэл эрэгтэй хүн нь арай илүү ажиллаад ийм стресстэй л нэг асуудал дээр ингээд баланс нь алдагдахаар л ер нь ямар нэг зүйл асуудал дагуулдаг юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр яг тухайн асуудлын тунганд тааруулж балансыг нь барьж чадна гэдэг дээр бол гэр бүлийн тэгш оролцоо гэдэг зүйлийг яалтчгүй ярихгүй болохгүй. Тэгэхээр одоо тэгш оролцоотой балансын тэнцвэртэй байлгахын тулд энийг яаж шийдэх вэ те яаж зохицуулах вэ гэдгийг хосууд хоорондоо ярилцж шийдэн те тухайн гэр бүлийн одоо нөхцөл байдал одоо мэдрэмж ямар байдیں۔ Тэ мэдрэмж бүх зүйлээс хамаарх учраас тухайн гэр бүл хоорондоо энийг ярилцаж шийдэж ингэжмээр энэ тэгжмээр энэ гэдэг дотоод асуудлыг гэр бүл хоорондоо ярилцсны үндсэн дээр шийдэхгүй болвол за энэ гэр бүл ингэдэг гэж ингэж балансаа тэнцвэржүүлэх гэлээвэл бас эсрэгээрээ өөрлөл болол ирнэ шүү дээ. Тэгэхээр чин тухайн гэр бүл мэдээж яг мөхөдөл манилснаар хоорондоо айгүй сайн ярилцдаг байх хэрэгтэй, нээлттэй байх хэрэгтэй, асуудлаа цаг тухайд нь шийддэг байх хэрэгтэй те гэр бүлийнхаа уур амьсгалыг халуун дулаан байлгахын тулд хоёр хүн хоёулаа тэгш оролцоотой л байх хэрэгтэй гэж ер нь бол бодож байна. За тэгэхээр хоёулын яриа маань нэлээд их явсан байна. Энэ асуудал бол мэдээж хосуудын харилцааны талаар залуу хосуудад хандаж хэлэх одоо ер нь гэр бүлүүдэд хандаж хэлэх асуудлууд бол мэдээж маш өргөн хүрээтэй сэдв учраас яриад л хоёулаа яриад л авах. Тэгэхээр яг хүмүүс маань ч гэсэн сонирхож байгаа асуудал байвал те одоо энэ асуудлын талаар илүү дэлгэрэнгүй сонсомоор байна. Энэ одоо сэдв чинь илүү одоо ингээд илүү их мэдхийг хүссэн гэсэн асуудлынхан бол мэдээж комент хэсэгт үлдээж болно. Тэр талаар нь бид хоёр хоёулаа өөртөөхөө хүрээнд те мэдчих чадах зүйлээ хуваалцахад бэлэн байх болно гэж бас сонсогчтой хэлмээр байна. За тэгээд өнөөдөр сайхан ярилцсан мөхөлдөө баярлалаа. Тэгээд залуу хосуудаа хамгийн сүүлд нь хандаад хоёлаа сүүлд нэг уриалга хэлдэг те. Тэгэхээр залуу гэр бүлүүдтэй залуу хосуудаа ер нь гэр бүлүүдтэй залуу гэлтгүүтэй гэр бүлийн харилцаагаа халуун дулаан эерэг байлгах харилцаагаа авч үлдэхэд одоо эсвэл одоо гэр бүлүүдэд өгөх зөвлөгөө ч юм уу тийм уриалгыг хэлээд хоёлаа подкаст өндөрлөе гэж бодож байна. Залууч гэлгүй ер нь бүхэл гэр бүл бие биендээ маш ихтгэл дүүрэн тэгээд бие биендээ зориулах тийм сэтгэл цаг зав бүхэл зүйлээ ингээд ярилцах боломж юм зүйлүүдээ гаргаад тэгээд цаашдынхаа харилцааг илүү халуун дулаан яг анхных шигээ цоо шинэхнэр нь ингээд хадгалж үлдэхэд гэр бүл болон хосуудын хувьд
аль альных нь оролцоо хамгийн их чухал байдаг шүү. Тэгэхээр би бинийгаа дэмжиж тэгээд зөвхөн нэг хүнийг л хараад байхаш зөвхөн нөгөө хүнд л хичээгээд нөгөө хүнд л одоо өөрөө л ганцхан хайрлуулаад байх хэрэгтэй зүйл бол биш ээ. Тэгэхээр аль аль нь ингээд хичээл зүтгэл гаргаж ийж энэ халуун дулаан эрэг тийм уур амьсгал бат бөх бий болдог. Тэгэхээр подкастын маань сонсож байгаа гэр бүл бүхэн маань аз жаргалтай бие биендээ итгэх итгэлээр дүүрэн байх болтугай гэж хэлээд подкастаа өндөрлөцье. За баярлалаа, маш сайхан уриалгыг хэлсэн. Миний хувьд ч гэсэн мөхтөлтэйгээ санал нэг байна. За тэгээд дараа сарын дугаар сар бүрийн эхний 7 хоногт орж байгаа. Тэгэхээр дараагийн сарын дугаараар уулзлаа. Түр баяртай. Баяртай.